Hello, Slim Mamas. За, Аня байна. Перт хотоос бэлтжилж байна. За, энэ удаагийн дугаараар би нөгөө эхнийх нь бичлэг дээрээ ямар dress өмсөх үү, хоёр дахь дээрээ бас баахан dress нүүдийн бичлэг хийсэн байсан шүү дээ. За, тэгсэн бол Аня ингээд dress үүдээ авцсан байгаамаа. За, ингээд дөрвөн dress барьсан байна. Тэгээ энэ жил уг нь гурван шинэ жилтэй гэж бодсон чинь нөгөө сүүл шинэ ажилд ороод тэгээ тэр ажлын газар шинэ жил бас орсон байгаа. Тэгээд ингээд дөрвөн өмсөх dress ээ харуулъя. Oh my God, so exciting. Амар гоё. За, тэгээд эхнээс нь өмсч үзлээ, тайлбарлая. За. Энэ mic шийч. За, эхнээс нь ингээ харуулъя. Эхнээс нэг нэгээр нь ингээд өмсч үзүүлнэ. Тэгээ өмсч үзүүлэхдээ ингээ амар гоё бүгд ингээ тайлбарлая. Нэг dress ээ энэ аваад, нэг нь яг миний бүр хамгийн хайртай Монголд өмсөж байсан тийм dress байгаа. Тэгээд хоёр нь online аар авсан. I'm so excited to show you guys. Okay. За, эхний dress нь энэ эхний шинэ жилээр өмссөн dress байгаа. Эм усан цэнхэр өнгөтэй, амар гоё юм урт. Тэгээд артал нь ингэж онгойдог. Амар гоё юм соналттай урт даун материалтай юм dress байна. Тэгээ энийг таад өмсч харуулъя. За, энэ нөгөө эхнийхээ шинэ жил дээр өмссөн цэнхэр dress нь байна. Тэгээд ойртой харуул амар гоё өнгөтэй юм baby blue. Тэгээ артал нь харуулсан дээ. Ингээд ийм онгорхой ийм загвартай. Энэгээр ингээд ийм cross лцоо ийм материалтай. Тэгээд мөр нь бүр амар гоё ийм нарийнхан ийм цэвэрхэн мөртэй ийм байна. Тэгээд амар гоё юм галбирыг амар гоё элсэн цаг шиг биеийг амар гоё харагдуулдаг. Бас өгцгийг амар гоё харагдуулдаг. Яг нөгөө эндээ ийм оноо нь яваад, тэгээ цахилгаан нь яг эндээ байгаа болохоор амар гоё харагдуулдаг. Йоо, би бүр энэ dress амар хайртай. За, бүтэн харагдууллаа. Одоо бүтэн харагдах байхаа. Юу, утас бүр амар шалтай лийчих шиг. За, одоо яж. За, ийм урт. Тэг ингээд 12 см штэ. Өсөдөө гутал өмссөн байгаа мөртлөө ийм шалаар ийм шүргсэн. Амар урт хормоотой. Тэг амар гоё юм элсэн цаг шиг харагдуулдаг. Яа, бүр энэ өнгө бүр үнэхээр хайр. Ийм dress байна. Одоо яг тренд болж байгаа. Тэгээ материал нь бүр ингээ амар гоё юм суналттай. Тэгээ энд нөгөө нэг юм шинэ жилийн party нь Монголынхоос амар өөр болдог. Ингээд ийм дандаа босоо. Тэгээд ийм орчин нь ерөөсөө ийм шинэ жилийн decoration байхгүй, юм fancy мэс юм байхгүй. Зүгээр л яг ийм ресторан дээрээ шууд ингээ бүхлээд. Тэгээд тэр нь ингээд ийм summer party vibe тэй. Тэгэхээр би яг энэ өнгийн dress ийг ингээ сонгож авсан ихнийх дээрээ. За, ийм dress байна. За, ингээд за, ингээ эхний dress ийм байна. Дотор нөгөө нэг ийм хатуулгатай bra тай болохоор ийм янз бүрийн bra мар өмсөх шаардлагагүй, бүр амар амар. За, хоёр дахь өмсч үзүүлье. Dress number 2. За, ийм хам хилэн материалтай. Тэг ингээ дээр нь ийм жижигэн жижигэн жижигээс ийм sparkling чимэглэлүүтэй. Тэгээд нуруунаас амар гоё юм юм загвартай, хагас одоо юу гэдэг юм cross лсан юм нуруутай. Тэг ингээ урдаас харахтаа бүр ингээ амар цэвэрхэн. Үнэхээр классик. Энэ бүр миний ингээ амар хайртай dress. Би бүр яг энийг Монголоос авчирч ирсэн. Тэгээд яг нэг юм хитрхи задгай биш. Тэгсэн ирнэ нэг юм гоё шинэ жилийн бас уур амьсгалтай. Тэгсэн ирнэ ингээд бас нуруу нь ингээ гоё болохоор яг юм нэг юм party тийм уур амьсгалыг ингээ бүрдүүлсэн. Тэг энэ дээр уг нэг үсээ боовол амар гоё харагдтыг. Тэгээ би нөгөө ажил дээр байнга үсээ боогод байгаа болохоор ерөөсөн задгаа тавьчихгүй ороомор санагдаад сүүлийнхаа шинэ жил дээр үсээ задгаа тавиад ороосон байгаа. Гоё. Миний зургнуудыг харсан бол те ийм байна. За, бүтнээр нь харуулъя. За. Dress бүтнээрээ орж ийн те. А, ийм. Эндээ ийм оноотой. Тэгээд тийм амар урт биш. Яг ингээд туфельний үзүүр гардаг. Гоё туфель өмсвөл бас туфлээс харагдуулж болдог. Тэгээд бас хит ийм бариу биш, ер нь би амар эвтэйхэн. Тэгээ нөгөө нэг юм гоё хам хилэн материалтай болохоор амар гоё, тийм luxury гоё харагдуулдаг. Шинэ жилийн dress. За, ер нь тэгээ шинэ жил гэлтгүү ингээ арга хэмжээ бүх юмд ингээд өмсөхөд амар тохиромжтой байдаг энэ dress. Юм байна. За. Үсээ бас ингээд нөгөө боочул амар гоё харагддаг энэ дэр. Тэгээ ингэрэн задгаа биш болохоор надад so good. Classy. Гоё яана. За, одоо би бүр ёо, бүр онлайнаар захисан хоёр dress харуулъя. Hi. За. Dress number 3. За, энэ миний нөгөө онлайнаар захиж авсан dress байна. So good. За, өнгө нь юм час улаан өнгөтэй. Энэ яаж авах эргээд байна. Тийм ээ. Тэг миний Bali style earring. За, энийг маргаашгаа шинэ жил өмсөх гэж байгаа. Тийм scarf амар уурт. Тийм богинохон, тийм ингээд цээж хэсгээрээ юм корсетэн загвартай. Корсетэн бариу. Артлаараа юм нуруу нь ингэж гарсан. Тэгээд хормон юм унж өгсөн юм хормоотой. Ингэж унсан. Тийм байна. Ойртой харах юм бол өнгө нь амар гоё. Суналттай даун юм материалтай өнгөтэй. За, тэгээ энэ хоолойг, энэ ороолтыг бүр ингээд яаж бол яаж гэж өөрчилж болохоор, одоо жишээ нь ингэж бас ороовол амар гоё санагдсан. Ингэж гэж зүгээр өмжүүлж болж байгаа. X-лээд. Тэгэхээр бүр ингэр нь амар өөр харагдаж байгаа. Тийм гутаа бүр ингэж ингээд нөгөө гар мараа гарах хүн байвал ингээд явах бүр амар өөр dress шиг зураг мөр хитрхи ингэрэн задгаа санагдаад байвал ингэж орж ирж байгаа. Тийм гутлаа бас энийг нь ингэсний ингэж эргүүлээд ингэж байгаа юм бас. Бүр ингээд яаж бол яаж ороолтоо ороож болно. Надад бүр 10-аас 10. Бүр ингээд эвтэйхэн өмсгөл, тэгсэр амар гоё загварлаг, тэгсэр амар гоё юм classic. За, бүтнээрээ юм хартлын хэсгээрээ юм хороолт нь ингэж харагдахаар, тэгээд цээж хэсгээрээ юм корсеттэй, хормой хэсгээрээ юм гоё үрчлээтэй, хунаа хунаастай, тэр нь яг ингэж урт урдаа яг ингэж зэрэг ингэ орж өгсөн. Тэгээд энэ дээрээс нь энэ ороолт нь бүр ингээ амар гоё юм classy гоё харагдуулаад байгаа байхгүй юу? Гоё. Маргаашийн dress. So nice. Надад бүр амар таалагдсан dress. 10-аас 10 байна. Үсээ яриад юм лээ. Түрүүн боосон чинь жоохон онцгүй. Харагдаад. Тэгээд эмэг бас жоохон too much юм шиг санагдаад. Ороод эмэг хоёр ерөөсөө зохимжгүй байгаад байна. Эмэг аваад үзье. Оо, тий. Эмэг бүр амар too much байсан юм шүү дээ. Хөрхөн юм жижиг эмэг зүүчиж болох юм байна. Тэр ч угсаа миний Бали явах эмэг байгаамаа. Тэр амар гоё цэвэрхэн харагдчих. Одоо ингээ эмэг юм чинь үсээ заавал боохгүй байж болох юм байна. Nice. За, хамгийн сүүлийнхэн хамгийн гоё dress ийг өмсөж үзүүлье. I'm so excited. Oh my God, so cool dress. Бүр амар гоё. Тэр надад нэг юм надад жоох жижигдсэн. Одоо яана. Oh my God. За. Dress number 4. Amazing. Бүр ингээ өнгөн угаасаа бүр ингээ амар гоё burgundy. Тэгсэр ингээд тоортой. Тэгсэр бүр хамгийн амар нуруу бүр ингэж гарч ирдэг. Тэгээ би нөгөө нэг амар жижиг өмсгөлтэй болохоор солино гэж бодоод ерөөс tag ийг аваагүй байгаа. Гэтэ сольж чадахгүй юм шүү гэнэ үү. За, тэгснээ ингэж нуруу руу нь орж ирснээ доошоо бүр юм амар. Oh my God. За, би бүтнээр нь харуулъя заяа. Аимшигтэй. За, Бали аймгийн зүтсэн чи хараа энэ дээр бүр амар харагдсан юм шүү. Төрний улаан дээр нэг оролттой зохимжгүй байгаадсан. Энэ дээр ер нь амар гоё юм байна. Nice. За, одоо ингээд dress бүтнээр нь харуулъя. Ойртоод харах юм бол ийм торон, тэгээ ингээд sparkling нууд нь энэ хэсгээр юм тортой, хамгийн амар нь нуруу хэсэг нь бүр амар торон. Oops, sorry. Нуруу хэсгэр бүр амар гоё тортой. За, тэгээ ингээд энээсээ доошо бүр суг амар саг урт гялалцсан унсан. Тэгээд энэгээр юм өрчгөртэй. Бүр амар гоё six pack гаргаж маргацсан. Гэтэ ойр тасгалаа яг болохоор six pack юм жоохон гарахгүй байна. За. Тэр нэг иймэрхүү dress байна. Тэгээд амар гоё юу санагдлаа. Тэгээд full харсан ч амар гоё байна. Өнгө нь бүр амар гоё юм. Амар гоё burgundy өнгөтэй. Тэгээд эмгэн дээр бас сүртэй харагдчихээн. Тэгээд энэ dress эн дээрээ ер нь ингээ гоё үсээ задгаа тавиад тавьчих төө. Тэг тасгал хийсэн бол бүр амар гоё гарах байж даан ч хоёр дөрс тасгалаа хийж чадаагүй. За, нэг иймэрхүү dress байна. Зүрхтэх dress маань. Нөгөө тренд лаад байгаа sparkly dress өмсч үзье гэж бодсон юм аа. За, энэ шинэ жил минь бас арай болоогүй. 12 сарын 27-нд болно. Тэр гой гой зураг авахулнаа. За, баярлаа. Тэгээ шинэ жилийн dress ээ авч амжаагүй байвал иймэрхүү dress нүүд одоо тренд болж байгаа юм байна шүү. Тэгээ шинэ жилээрээ бас ийм dress нүүд аваад өмсөд орох юм бол та нэрээ гоё харагдах юм байна. За, баяртай.